Сумъяа, таны олон ач зээ нараас бага байхдаа ер нь өөр байв уу? Өөр байсан шүү дээ. За. Давхидаг, барилддаг, хоолунд идэх бусдаас өйдөө. Адны күүхэт монцон зөөди митчихнээ малын хавиргаават ингээд тулгаж ичгээд ясир хайчгаад гарчааг явждаг. Тэр уралдахаараа хамгийн түрүүнд ирдэг. Хүүхдүүдтэй уралдахлаар. Ижил насных нь хүүхдүүд зөөлөн хоол идэж байхад Сумъяа маань яс мөлждөг байсан биш. Тийм хоол иддэг. Хоол нь хүртэл өөр байсан байв. Ямар шуу хүн болно гэж боддог байв та? <laughs> Одоо ер нь тэр бөх болно гэж санахгүй байсан шиг. Тийм шүү дээ, эмэгтэй хүүхдийг. Барилдаж авдаг шангид ам цалингаараа дүүнертэй уран байр авч өгөөд. Сумъяа авч өгсөн юм уу? Тийм шүү. За. Сумъяа маань их юута. Бас их тийм далайцтай мундаг охин юм а, тийм ээ? Тийм ээ, тийм мундаг охин. Хүн дүү нараа аваад явах байтугай өөрийгөө аваад явах хэцүү шүү дээ. Дүү нараа уйдан татаад өөрийгөө авч яваад мундаг охин, мундаг. Миний ач охин мундаг охин.